Үндсэн ерөнхий гишүүнээс тавьж байгаа хоргийг бол дэмжиж байгаа юм аа. Ер нь арчсан намын бүлэг дэмжиж байгаа. А яагаад гэхээр энэ авилахтай тэмцэнэ гэдэг бол тийм амар ажил биш ээ. Энэ авилахыг одоо авдаг өгдөг хүмүүс нэм бэхээр албан тушаалтай, мөнгөтэй, төгрөгтэй, бүлэгтэй, сүлжээтэй ийм хүмүүс хийдгээ. Засаг төрийн эрхийг барьж байгаа хүмүүс хийдгээ. Гэтэл одоо тэр сая үндсэн хуулийг тайлбарлах хэрэгэнд ч байхгүй. Гэтэл тайлбарлаж байна. Одоо нэг намд ингээл бүх их мэдл очсон үед бол төрүүчээсээ ингээл занал хийлэл эхэлж байна л да. Дарамтлаар занал хийлэл. За юун авралаар одоо ямарч тийм гэм тэргийгээгүй хэний ч дарамтанд орохооргүй ийм 11 бүлгийн гишүүнтэй байна л да бид нар. Арчилсан нам. А төрүүн хинэн тэнэгтээд байваа. Тэр арчилсан намын бүлгийн дарагнууд дайраад идэг. Тий, цөөнхөл ерөөсөө арчилсан нам бол хэнийг ч тэгээ нэг сөрөг хүчин болоход тэр тусмаа үндсэн хуулиараа намаасаа татгалцсан Монгол улсын ерөнхий тэгш сөрөг хүчин болоход татаад авах юм ерөөсөө байхгүй. Харин та нар олон голхтой ашигласан шүү. Тэгж ярил. Тэгээ одоо нам дамжаад ирсэн нөхөр өөрийнхөө намда танаад нэг тийм соёл байдаг. Нэг нам дамжаад ирсэн нөхрийг үнэн ч олох гэж тэнэгтүүлээд ингээ зааж өгөө явуулаад байдаг. Нөгөөх нь мэддэг үү? Хиний өөдөөс юу ярьж байгаагаа? Гэхдээ тэр тусмаа миний өөдөөс шүү дээ. Арчсан намын бүлгийн дарга гамбын өмнөөс те. Өмнөх одоо их хурлын гишүүдээс асуугаарай. Манай туршлагатай одоо парламент ням дөрж гишүүн, Лүндэ Жанцан гишүүн ёстой юм хэлдэг байсан шүү. Одоо ямар тэнэг сайдууд, ямар одоо олонхын гишүүд нь над руу олон юм яриад байт юм бэ? Ёстой юу ч ярьж чадахгүй юм байж аж. Тэгээ одоо өөрийгөө харакери хийгээд намаараа тийж явсан хүн өөртөө үнэнч болох гэж өөрийгөө харуулах гээд битээ тэгээрээ. Ингэж байвал муухан харагданаа. Ажлаа сая. А тэр авилахтай тэмцэх үндсэн хуулийн тийм залт байхгүй шүү дээ. Тэр байтгаа авилахтай тэмцэх газар чинь үндсэн хуулийн байгуулагч биш. Хэрвээ авилахтай тэмцэх газар энэ маягаар байх юм бол цааш байгаач хэрэггүй. Цагдаагийн ерөнхий газартай нэгдэх хэрэгтэй. Тэр мөрдөн байцаа газрын хурдан түргэн байгуулах хэрэгтэй. Харин тэр Нямбаатар сайд тэрэн дээр зөв юм яриад байх шиг байлээ. Энэ юм аа нэг мөр хийжрээ. Ихгүй одоо ийм маргаан дагуулсан юм яриад байдаг. Угаасаа одоо манай журмын нөхөр Сэргийн Алба хамт тааж ирсэн Монгол улсын ерөнхий сайд мань алдаа гаргалаа гэдэг өөрөө хариуцлага өгөөд явчихлаа. Гэтэл энэ хүнийг хорлож байгаа юм уу та нар яаж байгаа юм тийм ээ? Эцэст нь араас нь явуулчаад иймэрхүү хуулиа ингэж оруулж ирээд Монгол улсын ерөнхийлөгч хинч хөөж болно шүү дээ. Өнөөдөр одоо ажиллаа хийж байгаа Монгол улсын ерөнхийлөгч бол яг зөв шударга байрнаас хандж шүү дээ. Энэ авилахтай чинь тэмцхийн тулд энэ улс орныг авилгаас багсахын тулд энэ хоргийг чинь тавьж шүү дээ. Тэрнээс одоо хэдхэн сарын дараа сонгуул боллоо. Монгол улсын ерөнхийлөгч нэг л удаа сонгогдно. 6 жилээр. Тэгээ Монголын ард хүмүүс бүгдөө саналаа өгнө. Ийм хүн дээр итгэхгүй ямар хүн дээр итгэх гээд байгаа. Энэ дээр нөхдүүдээ анхаараарэ. Нарийн алтай юу гэж? За. За тэг хэдүүлээ нэг жаахан юмд нэг зарчимтай жаахан шудраг хандаал хийчмээр байна. Би бол Бямцаг дарга зөндө хэллээ. Инквайр гишүүнч байгаа. Бид нар чинь бол хуулийн төсөл мөсөлдөр хамтраад бас ингээд энэ шудраг усын хөнгөлийг нураагаатах юм уу зүг болгоё гэдээ ингээд явж л байгаа л да. А тэгэл энэ авилахтай тэмцэх асуудлаар бол би түрүү хэлчлээ шүү. Би харин